Яа, за энэ панчгийн сармагчин үзэл хямарсан өцөн өдрөөсөө хойш хямарч байна одоо ч хямарч байна. За ямар очтой бичлэг хийж байгаа вэ гэхээр хаягдсан сармагчингийн зулцэг панч бид нар бүгдээрээ Facebook сошиалоор ингээл хөрхөө нэг юм чихэмлэн ээжийг нь амтны хүрээлэнгээс өгцөн төрөөд ээжтэй гологдсон панч гэ сармагчныг бүгд өрөвдөөл бүгд ингэж байна. Гэтэ яагаад ийм амар эмзэг тусаад байгаа юм бол гэж би бас өөртөө бодоод өөртөө ажиллаа. Тэгсэн чинь нэгдүгürt одоо сармагчтай адилхан, сармагчгийн зулцахтай адилхан бидний нөө төрөөд тэр сулд ороо байдаг адилхан хөхтөн амтан төрөөд 100% бие дааж чаддаггүй хөхтөн ээжээсээ бүрэн хамааралтай байдаг энэ төр гэдэг нь биднэртэй ижилхэн байгаа учраас бид нар яг үндэ панчийг өрөвдөд байгаа биш өөрсдийнхөө дотор орхигдсон хүүхдийг л панч гэдэг сармагчнаас хараад байгаа учраас бид нар өрөвдөд байгаа юм байна л та. Тэгэд энийг одоо сэтгэл судлалаар тайлбарлах юм бол өөртөө яг ижилхэн биш тэгээ мэдрээгүй зүйлийг хүн ингээд тусгаад ч юм уу эсвэл мэдрээгүй зүйлээ дээрээ тэгж амар хямарддаг юм байна. Бид нар бүгдээрээ л панчийг одоо панч нөгөө чихэмлэн ээжигээ хаяад шинэ ээж өргөд авцсан гэсэн шүү дээ. Нөгөө амтныхын сүрэг дотроос нь тий бүлэг дотроос нь тэгтэл бид нар ингээ баярлж байгаа байхгүй. Тэр нь болохоор панчд ингээд одоо хаягдсан орхигдсон сармагчин биш байхаа болоод өргөгдөж байгаа нь бид нар өөрсдөө дотоод хүүхд панчийг аврах гэсэн хүсэл биш. Өөрсдийнхөө дотоод хүүхдийг аврах гэсэн хүсэлтэй ингээд холбоотой юм байна. За тэг яагаад вэ гэхээр бүр ингээд уг үнцээрээ бол хүний төрөл амтан за ялангуяа сармагчин тэгээд сармагчин дээр их туршилт судалгаа хийсэн байдаг штэ нөгөө энершилтийн онолыг бол тий төмөр сармагчин тэр нь ямар туршилт болсон бэ гэхээр хүнд ерөн төрсний дараа ингээд хоол тижэл идэж уух нь илүү чухал байд юм уу эсвэл тэр ихийн халуун дулаан тэрвэрл чухал байд юм уу гэдгийг одоо олж тогтоох гээд жижигхэн моншиг ингээд төрснийхэн дараа яг хоёр ээжтэй байлгаж утсан байхгүй. Нэг нь болохоор зүгээр юм төмөр тэг хүүтэн ямар ч тийм дулаан халуун мэдрэмж өгсөн хайрлаж халамжлан мэдрэмж байхгүй мөртлөө сүйтэй боёо тэр төмөр ээж дээрээ байвал хоол идээд юу амьд байгаад гэж болно. Нөгөөх нь болохоор хоололж юу ч өгдөггүй мөртлөө зүгээр л дулаахан ээж байхгүй. Одоо яг нөгөө панч төгсөн шиг тийм хиймэл тоглоом тавьсан байсан гэсэн. Тэгсэн чинь судалгааны үр дүнгээр зөвхөн хоол идэхийг амар өлссөн үедээ л тэр төмөр ээж дээрээ очиж хоол идчихэд ихэнх цаг хугацааг бол хоолонд өгдөггүй ч гэсэн тэр халуун дулаан мэдрэмжийг өгөөдөөсөн тэр чихэмлэн ээж дээрээ байсан. Тэгэхээр энэ нь юу хэлж байгаа вэ гэхээр хүнд ерөөсөө одоо хүний төрөл зүйлтэй энэ сармагчин ч гэсэн адилхан хүнд хэрэгтэй зүйл нь хоол унд ингээл гой тоглоом, хүүхдийн гой тоглоом, тэг сурлаг хүмүүжил боловсрал ингээл гой ямар үнэтэй ор байна, ямар үнэтэй тоглоом байна, ямар гой тансаг орд хаш хаусанд амьдарч ийн гэдэг нь чухал биш. Хүний ерөөсөө суур хэрэгцээ бол тэр халуун дулаан тэврэлттэй анхаарал халамж хамгийн гол нь тэр төмөр ээжээсээ сүү өгдөг ч гэсэн аюулгүй байдлыг мэдэрч чадаагүй. Амьд үлдэхийн тулд тэр суур хэрэгцээний дотор асаргаа, хайр халамж, инхрийлэл, аюулгүй мэдрэмж зайлшгүй хэрэгтэй гэдэг. Тэгээ үүнийг нь хангах цор ганц хүнийг хүүхэдч бай, энэ амьтны сармагчны хүүхэд зулцагч бай, ерөөсөд ээжтэйгээ холбоотой хүний суур сэтгэл зүйн тэр энершилт нь үүсдэг. За тэгээд төрөхдөө одоо шууд хаягдсан, зарим хүүхэд гидсэндээ хаягддаг, зарим төрөөд хаягддаг, зарим нь амар том сэтгэлийн шарх авсан байдагтай. Ер нь л ингээд ээжтэйгээ доктортой биш харилцаатай, хаягдаж орхигдсон ийм мэдрэмжтэй байх юм бол тэр хүүхэд гадаад ертөнцид бусад хүмүүст тэгдэггүй ийм хоёр төрөлд хуваагддаг байгаа юм л да. Нэг нь болохоро нөгөө зайлсхийсэн нэгштэй буюу avoidant attachment буюу ингээд хайраас зайлс хийдэг, хайр бол аюул гэж боддог, хүнтэй ойр дотн байж чаддаггүй, хинч надад хэрэггүй гэж боддог, одоо тэрвэрлт хүсдэгч тэрүүлхийг хүсдэггүй, хайртай ч гэсэн хайртай гэж хэлж чаддаггүй. Ингээд хайр бол айдас, хайрыг хүсдэг ч гэсэн хайрыг хүлээж авч чаддаггүй. Яагаад гэвэл аюулгүй хайр гэж ямар хайр байдгүй гэдгийг мэддэггүй учраас ийм avoidant attachment буюу зайлсхийсэн энершилтэй ийм одоо хүүтэн хөндий хүн болж хувирдаг. Эсвэл codependency буюу хит өндөр бусдаас хамааралтай дандаа хохирогчийн байр суурьнд байдаг. Хайрлагдаагүй тэр ээжийнхээ хэрэгцээг нөхөхийн тулд бусад хүнд бүх шийдвэр сонголтоо өгж бусдаас хэд хамааралтай хайр гуйдаг одоо ийм
бүх юмд хамааралтай ийм хүн одоо болж төлөвшдөг байх нэ. Тэгээ эхээсээ одоо яг хүн дээрч дээр энэ панч дээрч дээр юу болсон бэ гэхээр ээжээс нь шууд салгах үед ялангуяа энэ нөгөө нэг юуны үед бас тийм болсон гэж би сонсч байсан. Урд нь бол дээхэн үед ингээд хүүхдийг ээжээс нь төрөнгөт нь шууд авч яваад одоо нөгөө юм нэраа хүүхдүүдтэй ингээд шууд тавьчихдаг байсан юм байна л да. Тэр үед болохоор гинт зүрхэн зогсох, инфаркттэй зүрхний шигтээс болох, гинт зүрхэн зогсох хүүхд эсвэл ямар нэг байдлаар юм амар стресстэй хэцүү ер нь төрөлтийн дараах одоо юу эртэл хүндрэл амар их байгаад байсан юм байна. Харин хүүхдийг төрсний дараа одоо бол би 2 төрсөн 2 хүүхэдтэй шүү дээ. Тэгтэл ингээд төрснийхэн дараа хүүхэд аюулгүй ингээд төрсөн ээжтэйгээ байх боломжтой бол ээжигч тэр хүүхдэгч тэр ингээд нэг цаг яг орон дээр ингээд байлгадаг тий. Одоо өхийг намлуулад ингээд хамт байлгадаг. Энэ нь болохоор төрөлтийн дараах тэр хүүхдийн одоо амьд тисжүүлдэх тэгээд тэр кортизол ээжээсээ салах үед ингээд яна би аюултай байдалд орчлоо ямар юм бэ гэдэг тэр бүрний дээд булчиргаас ялгардаг тэр стрессийн даавар кортизолын арай бага ялгаруулдаг. Тэгэхээр төрсний дараа шууд ээжтэй байлгах нь тэр хүүхдийн амьд тисжүүлдэх төрсний дараах янз бүрийн хүүхд ээжэд эрсдэл гарах тэр юмыг ингээд бууруулж ийн гэдэг чинь хүнд тийм одоо хайр халамж аюулгүй дотн байдал ялангуяа тэр ээжийн хүүхдэд өгж байгаа халуун дулаар мэдрэмж харин ёо хүний зүгээр суур хэрэгцээ бүх зүйл нь юм байна. Ялангуяа хүүхдэд бол гэдгийг ингээд харуулж байгаамаа. За тэгээд бага насанд ингээд ээж хүүхэд хоёрын холбоос хүчтэй тасраад тий шууд салсан үед хүүхдүүд маш их одоо тийм аюулгүй байдлыг мэдэрч чадаагүй сэтгэл туршилттай байхаас гадна сэтгэц одоо тодорхой хувь дахиж нөхөн сэргээх тэрхүү хэмжээнд ингээд гимтдэг гэж байгаа байхгүй. Тэнд гацалт үүсдэг, сэтгцийн хөгжилт юм одоо фиксац үүсдэг, гацалт үүсдэг гэж үздэг. Тэгээ энэ нь хүүхдийг уг нь бол дүүрэн сайхан аюулгүй халуун дулаан мэдрэмжээр өсгөчих юм бол бусад хөгжлийн үе шатанда хангалттай одоо өөрийгөө хайрлаж ойлгосон, бусадтай бас нийгэмсэн, бусдыг хайрлаж ойлгодог ийм хүн болж хувирдаг. Яг ийм байдлаар ингээд өсдөг байх нь. За тэгээ панчаас бид нар гол нь ингээд юуг харж байгаа вэ гэхээр панч бол одоо ээжтэй одоо хаягдсан хүүхэд гэхээс илүү зөвхөн ингээд ээжтэй одоо хаягдаагүй ч байж болно заяа. Гэхдээ бид нар одоо амьдралынхаа аль нэг цаг үед панчиг мэдрэмжийг авч ирсэн. Тэр нь одоо найс нөхдөд бүлийдүүлэх, за аавдаа хаягдах, ээжтэй хаягдах, хамаатан садандаа ялгууртах, бүр ингээд ах эгч дүүтэйгээ одоо өрсөлдөх, тэдэнтэй харьцуулагдах үгүй мөнгө төгрөг гадаад байдал, гэр бүлийн байдал юугаараач байдیں۔ Ингээд ямар нэг зүйлээрээ бид нэр тэр сүргээс ингээд дутуу гэдгээ мэдрэх юм дутуугийн мэдрэмж бол хүн болгонд байдаг. Тэгэхээр хүн болгонд байдаг тэр сэтгэлийн шарах панчиг юм өргөдөлтэй хаягдсан, орхигдсон, гонигтай байдалд хүн болгон орж ядаж нэг удаа ч гэсэн үзчихсэн тэр байдлыг л панч сэдрэж өгч байгаа. Аюулгүй мэдрэмжийг мэдэрмээр санагдсан үедээ одоо ганцаараа орхигдчихсэн хин нэгэнд ойлгогдож хайрлагдмаар байсан үедээ яг ингээд панчиг ганцаараа үлдчихсэн. Тэгээд панч бол ингээд чихэмлэн ээжээрээ өөрийгөө одоо ингээд даван туулж байгаа шиг бид нар одоо хүмүүс бол те янз бүрийн гомдолтоор эсвэл өөр хүнээр, хорт зуршлаар, аяллаар, дуугаар, амжилтаар, мөнгөөр, төгрөгөөр олон зүйлээр энэ одоо панчиг байдлуудаас хүн ч гэсэн даван гардаг те. Бид бүгдээрээ л тэр шаргацсан дотоод хүүхдээ аврахыг хүсэж байдаг. Тэгээ панч тэрийг л харуулж байгаа болохоор хэвцүү байдаг. За тэгээд багтаа ингээд маш их тийм ээжээсээ салан холдсон тэр өвдөлтийг мэдэрсэн хүн одоо панчжин эрэгтэй монш юм билээ шүү дээ. Ялангуяа эрэгтэй хүн те насанд хүрсэн үедээ яг аюулгүй хайрыг хүлээж авч чадахгүй хэн хэлсэнчлэн хайраас айдаг хүүхэд насандаа маш их тэр өвдөлтийг мэдэрсэн учраас насанд хүрсэн үедээ хинтээ харьцахгүй байх нь ямар ч надад өвдөл мэдрүүлэхгүй гэсэн юм хит хамгаалтын хайраас айх горимд шилжиж хит бие даасан эсвэл хит юм клинги наалдан бусдаас хит хамааралтай хайртай учрах хайрын харилцаануудад гээд ордог байх нэ. За тэгээд энэ бичлэг үзэж байгаа хүмүүст ямар нэг байдлаар хэрэг болоод танд ч гэсэн ийм сэтгэлийн онцгүй таагүй мэдрэмж төрсөн бол
би ямар цаг үед панчиг мэдрэмж авсан бэ гэдгээ хуваалцаарай. Бас тэр шархан дээрээ ангаагаад эдгээгээд тэр дотоод хүүхдээ яг панчиг одоо насанд хүрсэн байдлаар авраарэ гэж бүгдэнд нь хүсье. Тэгээд дараагийнхаа одоо part 2-оор болохоор ийм панч шиг багадаа ээжтэй гологдож орхигдсон эсвэл хайраас айдаг төрлийн эрэгтэй хүнтэй яаж харилцах вэ гэдгийг оруулвал ямар вэ? Дэмжиж гэнэ үү? Дэмжиж байгаа бол бичээрэй. Баярлалаа.